Сайн байцгаана уу? Бүгдээр өнөөдөр өвөөгөөс нь ач охин саруул заяа та. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү гэж захиалсан нэг холбоо захиалгыг бэлтгэцгээе. Нэг хүний бэлгээ таалдж байгаа. За, тэгээ манайх удахгүй хөөрхөн бөмбөлөгний багц гаргах гэж байгаа болохоор та бүхэн маань манайхыг дагаад дэмжиж өгөөрэй. Ингээд хамгийн эхнийх нь хөөрхөн мал таарсан байна. Нэг утасны зүйл таарсан байна. Нэг ширхэг хөөрхөн зоосны цонх таарсан байна. Дараагийнх нь нэг ширхэг стикер таарсан байна. Нэг ширхэг наадах зураг таарсан байна. Нэг ширхэг штрих таарсан байна. Нэг ширхэг эвлүүлдэг лего таарсан байна. Хоёр ширхэг эмх таарсан байна. Нэг нь нөгөөд, нэг нь өөр зүйлээр солиё. Нэг уруулан өнгөлөгч таарсан байна. Нэг ширхэг хөөрхөн тоглоом таарсан байна. Нэг ширхэг том усны авчаар таарсан байна. Ингээд нэг эмгэний дүрсийг олохоороо ийм хөөрхөн хавчаараар сольж өгч байна. Одоо бүгдээрээ бэлгээ өгцгөөе. Ийм хөөрхөн хөвсгөр остров бэлэглэж байна. Цүнхнээсээ дэлгүүрнээсээ зүүгээд явж болно. Дараагийнх нь бас ийм хөөрхөн хай чулуу даавтай дэлгүүрийн осор. Мөн ийм хөөрхөн ягаан буувч за нэг бэлгэнд туслаа админых нь зүгээс нэг ийм хөөрхөн толь бэлэглэж байна. Ийм хөөрхөн надаг хумс бэлэглэж байна. Ийм хөөрхөн үсний авчир бэлэглэж байна. За, админ нь өнөөдрөөс эхлээд ийм хөөрхөн үсний авчаар өөрөө хийж гоё дүрсүүд нааж өгж байгаа. Одоо бүгдээрээ хайрцаглацгаая. Манай хүргээл тот дотор 5000, бие бусд 7000 төгрөгөөр мөн хөдөө орон нутагт 7 хоног бүрийн 2 дахь өдөр унаанд тэвж өгнө. Та бүхэн маань захиалга өгөхийг хүсэх юм бол шууд чатчиж орж ирээд захиалга өгөөрэй. За, ингээд хөөрхөн саруул заяадаа төрсөн өдрийн мэндийг хүргэе. Бэлэг нь богдож дуслаа. Захиалга өгсөн өвөөд нь маш их баярлалаа. Ажлын өндөр амжилтыг хүсье. Дараагийн захиалгаар уулзлаа. Түр баяртай..